Сайн байцгаана уу та бүхэнд олон улсын амьдралд болсон үйл явдлыг томилог хүргэе. Өчигдөр Давос хотноо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн санаачлагаар байгуулагдаж байгаа энхийн зөвлөл үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. За тэрээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн одоо өөрийнхөө санаачилж байгаа энхийн зөвлөлийг байгуулах хуснаа олон нийтэд зарласан. За мөн энэхүү одоо дүрмэнд нь бол гарын үсэг зурсан анхны хүн болсон байна. За тэрээр мөн одоо түүний энэхүү одоо байгуулсан үйл ажиллагаанд нь Аргентин, Армен, Азербайджан, Бахрейн, Болгар, Египт, Унгар, Индонез, Йордан, Казахстан, Косово, Монгол, Марокко, Пакистан, Парагвай, Катар, Сауди Араб, Турк, Арабын нэгдсэн Эмират, Узбекистан зэрэг 20 гаруй орны удирдлага ерөнхийлөгч Дональд Трампын хамт тайтан зайр байлцаж энэхүү бас дүрмэнд гарын үсэг зурсан байна. За анх энэхүү зөвлөлийг 9-р сард бол Нүб ерхий ассамблеийн чуулганы үеэр бол санал болгож байсан. За ингээд энэ одоо тухайн үедээ бол уг зөвлөлийг байгуулах болсон шалтгаанаа газын зурвсын засаг захиргаа сэргээн босгол эдийн засгийг одоо дэмжих зорилгоор механизм болгож байгуулах хуснаа зарлж байсан. Өнгөрсөн 11-р сард энхийн зөвлөлийг Нүбийн аюулгүй зөвлөл бол баталсан. За ингээд цагаан ордон өнгөрсөн 7 хоногт энхийн зөвлөлийг байгуулснаа аль биесээр зарласан. Гэхдээ тус байгууллагын 8 бүлэг 13 зүйлээс бүрдэх 11 хуудастай дүрмэнд нь газын зурвсын талаар нэг ч удаа дуртаагүй байгааг ажиглагчид судлаачид хэлж байгаа. За харин энэхүү одоо байгууллагын бүтэц энэ тухай одоо мэдэгдэхтэй мөргөлдөөнд нэрвэгдсэн эсвэл мөргөлдөөн болоход одоо аюул занал байгаа бүс нутагт тогтвортой байдлыг хангах найдвартай хууль ёсны засаглалыг сэргээх мөнхийн их тавныг хангаж чиглэсэн олон улсын одоо шинэ байгууллага байгуулж байгаа өргөн хүрээтэй мандаттайгаар үйл ажиллагаа явуулахаар заасан байна. Анх газын зурвсад сэргээн босголтыг одоо бий болгох зорилгоор байгуулагдсан бол одоо илүү дэлхийн хэмжээний үйл ажиллагаа явуулах төр дотроо дэлхийн тогтвортой байдлыг дэмжих дэлхийд daярх мөргөлдөөнийг шийдвэрлэх зэрэгээр илүү өргөн мандаттай үйл ажиллагаа явуулахаар болж байгаа юм байна. За засаглалын бүтцийн хувьд 3 давхаргаатай байна. За эхлээд бол энхийн зөвлөл байна. За мөн гүйцэтгэх зөвлөл, мөн өргөн эрх мэдэлтэй дарга гэсэн ийм 3 одоо бүтцтэйгээр явна. За цагаан ордны мэдэгдэж байгаагаар энэхүү одоо байгууллагын дээд хэсэгт нь үүсгэн байгуулагчдын гүйцэтгэх зөвлөл байх юм байна. За энхийн зөвлөл нь болохоор төсөв, бодлого, ахлах албан тушаалтнуудын томилгоогоор санал өгөх болвол 7 гишүүнээс бүрдсэн гүйцэтгэх зөвлөл нь тодорхойлсон эрхэм зорилгыг хэрэгжүүлэх үүрэгтэй байх юм байна. За гүйцэтгэх зөвлөлийн гишүүдд нь Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Марко Рубио, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн ойрхон орнуудын тусгай элч Стив Виткоп, мөн одоо ерөнхийлөгчийн хүргэн Жаред Кушнер, Их Британий ерөнхий сайд дасан Сэр Тони Блэр, Аполло компани гүйцэтгэх захирал Майкл Ровен, за мөн Дэлхийн банкны захирал Ажей Ванга, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын зөвлөх Роберт Габриэл гэсэн хүмүүс багтаж байгаа юм байна. За зөвлөлийн дарга нь бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өөрөө байх юм байна. За тэрээр дүрмийг тайлбарлах эцсийн эрх мэдэл бүхий ийм чухал үүрэгтэй байна. За мөн гишүүнчлээс аль улсыг хасах гүйцэтгэх зөвлөлийн үйл ажиллагаа зэрэг гол одоо шийдвэрүүдийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч өөрөө гаргаж явахаар энэхүү зөвлөлийг зохион байгуулсан байгаа юм байна. Энхийн зөвлөлийн гишүүнчил нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч буюу тус зөвлөлийн даргын урьсан улсуудаар хязгаарлагдана. Гишүүн улсуудыг төрийн тэргүүнүүд нь эсвэл засгийн газрын өндөр албан тушаалтнууд нь төлөөлж дотоодын хууль тогтоомжийн дагуу үйл ажиллагаанд нь хувь нэмэр оруулахаар байгаа юм байна. За ерөнхий гишүүнчлийн хугацаа нь 3 жил байх боловч энэ хязгаарлалт нь эхний жилд 1 тэрбум ам доллароос дээш хувь нэмэр оруулсан улсуудад хамаарахгүй байх юм байна. За ингэснээр одоо 1 тэрбум ам доллар төлсөн улсуудын хувьд байнгын гишүүнчлэлтэй болох боломжтой гэж дүрмэнд нас байдгийн байна. За одоогийн байдлаар энэ зөвлөлд 20 гаруй улс бол нэгдэн гэдгийг илэрхийлсэн. За харин энэ бас зөвлөлд нэгдэхгүй гэсэн ийм өөрийн байр суурь илэрхийлсэн улс орнууд байна. За тухайлх юм бол Франц, Дани, Норвеги, Швед, Словен зэрэг 5 улс нэгдэхгүй гэдгээ баталгаажуулсан. Шведийн ерөнхий сайд Вольф Кристенсен лав гарагт Давост сэтгүүлчдэд одоо хандаж шийдвэрээ батлан хэлсэн байна. За Дани улсын хувьд бол Гренландын асуудалтай холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын дарамт шахалтанд аль хэдийн өртсөн байгаа. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хувьд Гренландтай холбоотой тус арлыг өөртөө нэгтгэх ийм санаархлаа илэрхийлээд байгаа. За гисэн хэдий ч лав гараг дэлхийн эдийн засгийн форумд үг хэлэхдээ Америкийн нэгдсэн улсын хувьд хүч хэрэглэж одоо Гренландыг өөрийн мэдэлд оруулахгүй гэж мэдгдсэн. За үүнтэй холбоотойгоор бол Дани улс энэхүү зөвлөлд орохоос одоо татгалзсан шийдвэр гаргаж байгаа юм байна. За харин Словений ерөнхий сайд Роберт Глоб лав гарагт уг байгууллага нь олон улсын өргөн хүрээтэй дэг журамд аюултай саад учруулж байна гэж үзэж байгаа учраас үүнд одоо нэгтгэс татгалзаж байгаагаа батлан илэрхийлсэн байна. За харин мөн одоо Энэтхэг болон Япон, Тайланд зэрэг хэд хэдэн улсыг энэхүү зөвлөлд нэгтгийг урьсан боловч одоогоор шийдвэрээ гаргаагүй байна. За Европын ихэнх орнууд тэр дотроо Их Британи
Британи, Герман, Итали зэрэг Америкийн холбоотнууд зөвлөлд эсгэсээ бол одоогийн байдлаар олон нийтэд нээлттэй хэлээгүй байна. За Хятад, Орос улсын хувьд бол зөвлөлд оролцохоос түтгэлцэн ийм байр суурьтай байгаа юм байна. За бүгд найрам Хятад ард улсын хувьд бол бас энэхүү зөвлөлд нэгдэхгүй байх нэг ийм шалтгаан байгаа юм байна. За тус улсын хувьд бол бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпиний дэвшүүлсэн дэлхийн засаглалын санаачлага гэж ийм санаачлагыг дэвшүүлсэн. За энэхүү санаачлагын хувьд 2025 онд бол эхэлсэн санаачлага. За энэ санаачлагынхаа хүрээнд Хятад улсын зүгээс бол дэлхийн дэг журамд өөрийн гэсэн одоо дэд бүтцийг бол бий болгох санаачлага гаргаж байгаа учраас Дональд Трамп ерөнхийлөгчийн санал болгож байгаа энэхүү санаачлага төдийлөн нэгдэх сонирхол бүгд найрамд Хятад ард улсад одоогийн байдлаар байхгүй байгаа юм байна. За энэхүү дүрмтэй холбоотой 1 тэрбум $1 босго энэ асуудал бол хөндөгдөж байгаа. За энэхүү 1 тэрбум $1 босго нь гишүүн улсад гишүүнчлийнхаа 3 жилийн хугацаа сунгахтай холбоотой тусгай залт. Энэ нь бол Монгол улсад хамаарах эсвэл бодит дарамт учруулах нөхцөл биш гэж манай улсын албан ёсны одоо их сурвалжуудаас хэлж байгаа. За өөрөөр хэлбэл одоо 1 тэрбум $1 бол манай улс төлөх шаардлагагүй. За харин одоо түрүүнд дурдсан энэхүү одоо зөвлөлд нэгдэж байгаа зарим улсуудын зүгээс одоо байнгын гишүүнчлэлтэй байх үүднээс бол тухайн 1 тэрбум $1 төлөх одоо ийм бас санаачлагыг гаргаж болзошгүй байгаа юм. За тийм учраас манай улсын хувьд бол өөрийн одоо шийдвэрээ гаргаж эхний ээлжинд бол ямар нэгэн төлбөр төлөхгүйгээр тухайн байгууллага зөвлөлд бол нэгдэх ийм шийдвэрээ гаргаад байгаа юм байна.